За Монголын төвөр замчдын үйлдвэрчний хөлийн 70 жилийн өнөрийн зохион байгуулагдаж байгаа. Улаанбаатар төмөр замын 2025 оны өдөөд аврагч шалгаруулах тэмцээний хөрөл медалийн төлөх тоглолт ихэд бэлэн болж байна. Эрэгтэй богдоос хөрөл медалийн төлөх тоглолтод шалгарсан. За Вичидэ 2 болон Вохор баг тоглолтыг эхлүүлэхэд бэлэн болсон. За өчигдөр чадаа шигшээ 8-ыг хэсгийн шатанд 3 элчин тоглолтоор шийдэж Вохор ажлыг авсан. Өнөөдөр хөрөл медалийн төлөх тоглолтод дахиад харж байна хоёр баг. За тэгэд хаг шид тоглолтууд дээр Фидемс 2 дээр ажигласан Вичидэ 2. А Вохрыг сая дичээ 3-таа бас хагш ярилцлага болон тунц сайхан өрсөлдөөн гаргаж 2-1 харьцаад гаргаж ирлээсээр хөрөл медаль нэг тоглолтод шалгарлаа. За тэгээд эрэгтэй хөрлийн эндээ явуулчих юм байна. Эмэгтэй хөрөл болон алт эрэгтэй алтан медаль нэг тоглолтод Тэмүүжин спорт зааланд явагдах нэ. За эмэгтэй тоглолтууд маань одоо бас хасаг хагш тоглолтууд явагдаж байгаа учраас эндээ бол эрэгтэй хөрлийн явуулъя гэж явуулахар болж байгаа юм байна. За Вичидэ 2-оос мөнгө тоглолтод орно. Багийн довтлогч Бодисахны мөхсөлд хөрөнгө тоглолтод орлоо. Азаа алт эсрэг мушигсан хамгаалтны гар ширэгцэн. За Вохор тоглолт их намайг авсан оноо эсрэг нэг төгөл болгоод өрчилсөн. Одсон баг нь хөрөнгө медаль дээр шалгарна. За Бачглангийн давуулалт. Хоёр алт эсрэг мушигсан. За Завдханы Айдос оноо цаг 1-1 болгоод тэнцвэллээ. За Вичидэ хоёрын хувьд бол хариу нэгхэл тоглолт байна. Да өчигдөр шигшээ 8-д одоо хэсэгтээ таарсан хоёр баг учраас нэгнийх нь тоглолтыг одоо сайн мэдэрдэх гадарлах юм хоёр баг. За эхний бөмбөг хойно араас отхон тулга. За гарт орсон Завдханы Айдос дараалсан хоёр дахь нэг оноо болгож авлаа. За алтан сүхийн давуулалт Вичидэ 2-оос. Тэмүүлэн дотгоо. За дөрөвдүс нутгаа тоглоо орж байна. 2-2. За аврагын төлөө дичээ 3 Фидемс лого шалгарсан медаль өнгөөс шийдэх тоглолтод явагдана. За давуулт орсон давуулт мангад онсноор Вохор онны даасан онооны харьцаа 3-2. Айдосын нутгаа. За хоёр алтан сайхан хэрэглээ. За 3 оноо 3 Айдосын нутгаа шүү. Нутгааны оноо шүү. Вичидэ 2. За багийн олноор ууган баяр давуулалт руу гарсан байна. Игэр мөнгө навчлаа ирсэн хурлаа. Я толгойн уралд явсан оноо гарч онооны харьцаа 4-3 боллоо. За эмэгтэй тоглолтууд маань одоо хагч тоглолтууд нь явагдаж байгаа хүлээгдэж байгаа учраас энэ зааланд эрэгтэй хөрлөө явуулчих гэсэн одоо зохион байгуулагчдын санд орж ирээд эрэгтэй хөрлөө ихтэллээ. За бусад эмэгтэй хөрлөө алтууд эрэгтэй аврагын тоглолтууд бүгд зааланд явагдах нь. Онооны харьцаа 4-4 болоо тэнцсэн Айдосын давуулалт. За өчигдөр жирийн Айдос дээр хаалт хамгаалдаг сайхан явсан да. Вохор. Антин зэгчжээ. Тоглохын житгөө. Торны рингнээс мөнгө далмаа гадна жоо нэг биш сая. Таасна гаргүйгээр. Толгойн хуралт гоо таасан. Тэмүүлэн болохоо Айдос ямгал хэмжээтэй болсон зэрэг болохоо амар жаргалын болохоо явсан. Тоглохоо нарыг хамгааллаа. Ямаг шиг хамгаалалт. За дорноос холбоод өгсөн болохоо байсангүй. Мөнх сүлдийн хуралт. Отхон тулгын болохоо. За урд Батүдик хаалтыг өнөртөө өрсөн дараагийн мөрөд тоглохоор болсон. За отхон тулгын тоглохоор болсон. За хөлний гимтэлтэй, шагааны гимтэлтэй хөдөлгөөн сайхан сансанд өрсөн тоглолт гаргаж болохгүй байх шиг байна да. Отхон тулга. Дараагийн тоглоосоор толгой орчлоо. За дараа нь хоёр дахь орсонгүй. 8-3 юм биш үү? 8-3 юм биш үү? Би нэг оноо буруу хийсэн байна. 5 оноос алчиж байгаа юм байна. За дараагийн дахь орсон Айдос хамгаалаас явсан. Явсар гол оноо хөдлөгдөд Отон тулга. Оноо 4-8. Орсон. За алтны ард болсон. Алтны ард болсон мөксөлд. За буцаахны мөксөл. Завдханы Айдос клубын хоёр тоглогч байгаа. Нөгөө талд ч одоо Солид спортоор олон жил хичээлсэн туршилтаа тоглогчид спорт мастер Бямбэг шиг отхон тоглох гэдэг мастерууд байна да. Залуучууд одоо жоох өндөр дон дээр зэрэгтэй сайхан тулцгаачвал. Солонбөг дөрвөгөө явуулсан амар жаргалын тоглоо. За аваг оноолагч Батчгалан хаалтан дээр сайхан гарч ирсэн. Холон тоглогч хаагаад оноог ойртууллаа. За 2003 оны олон тоглогч биш үү Батчгалан. 2003 оны тоглогч байна. 22-т. Амар жаргалын утгаас харвцээ. За гараа ичгүн дээр хорон дээр алдаа болчлоо. Оноо 15. За амар жаргалын дараагийн давтал мангад нуусан Вохор дүг мөг шилтсэн. За үдсэн мөгөр медальтай тэмцээн өндөрлөдөн. Чухал тоглолт. Батхан тулга давталтай гүйцэтгсэн намг болсон. Мөг сүлийн дотгоо сулраад хамгаалт хэмжилттэй сэрэг дотгоонд инх таймны дотгоо болсон манагаас. За инх тайм өчигдөр одоо бас 42 таа тоглосон тоглолтын дээр онцгой сайхан тоглосон тоглогчтой ил. Нэгдээ 3 оноогоор ирж ирсэн. Отхон тулгын 2 дахь давуулалт. Урдаа давтгын талаас орсон. Мөксөл хорсон. Халтны ард Тэмүүлэнгийн хамгаалалт сэрэг дотгоо, инх таймны дотгоо ганцхан алдаа явлаа. Одоо цаашаа тусалсангүй. Я 5 оноос олдсон байсан. Хялбархан нэг хийж ирж шүү. Ганцхан онон зэрэг тавиад ирлээ. Бохор. Я нэг юм шийдсэн шүү. Отон дулгын давуултан дээр бариад ирлээ. Дараалсан 5 оноо явсан. Отон дулга давуултын хэмжээтэй үгүйсгэж онооны цаг 10-аар болгоод тэнцвэрсэн. За Бичидэ хоёрын завсарлага. За алтайгаа ширгээ хийсэн да. Нэг таймны дотгоо нагаалсан. Гартаа сайхан тоглож байна. За энэ вердэш оноо сайхан явж шүү. Араасан 5 6 оноо явчлаа. 15 дээрээс хөөсөн санагдаад байна. 10 явдаа 3 10 явдаа Айдосын дотгоо. Араас суух хаалт гарах байхгүй. Дотгоо нагаалсан. 12 10. За 5 оноо сарж ирсэн тэрийг үлээ алдчих юм да оноо хөдөлгөөс өдөрт юм хүмүүдэр. За бохор хамгаалтч одоо нэгт байна. За дөрөв толгонууд хаалтны гартаа нэг явуулсан, ганцхан хаалтаас нэг хэд явсан. 12 10. За отхон долгос ер нь давал талдахгүй л дээ. Мөксөлд. Яа мөксөлд нь толгойн өдөглөө бодисаахны мөксөлд. За Хинтээ аймгийн Мэндэр сумаас Алтан сүх мастрын одоо бэлдсэн тоглогчдын нэг бодисаахны мөксөлд. Одоо клубын түвшинд өмнөх үеийн энержи тараар тоглож байгаа тоглогчдын нэг. Амар жаргал 6 дээр хамгаалсан сэрэг толгой. Айдос Тэмүүлэнгийн хамгаалт 5 тэгтээс онцгой харагдаж байна. Эхний тоглолтод инх 50-аар явсан мөнгөөр хаалтар барьлаа. Айдос хаагаад тэнцвэрлээ. Нэгэн бодроо төлгсөн мөксөл хамгаалаа сэрэг толгойд Айдос. За Айдос толгойг Бямбуг шиг сайхан хамгаалсан. За дараагийн нутгаа алтар уцаас идэж чаднаас нэг давлан гадны уулсан. За бичид 2 онооны хэд авсан онооны харьцаа 13 12. Тарсан Айдос. Ороод цөмгдөр хуурсан гарын шууд хорлоо үрчлээ. Батчахлангийн давуулалт. Айдос, Айдос тэр хаалгарамжтай 3 хаалгарч ирсэн. Акад 3 хаалгасарсан ард хамгаалт амжилттай болсон татах боломжгүй бөмбөг юм аа. Яа хаасан хаалгаар интернет хаагаад оноо авч байна. Ойрхон 2 хаалаад Айдос 4 болон 2-оос өмнөх хоног хаалгаар зогсоосон. За 2 хаалт оноос нь хоёулаа Айдосын хаалтны оноо боллоо. 15 13 боллоо. Алтан сүхийн давуулалт. Эхний бөмбөг явсан хаалт суглаад үлдсэн. Хоёр хаалт оновчтой. Айдос хаасан. Яа хаасар гомноо аваад хоёр хаалт сайхан үлдэж байна. Яа инх тайван. Бямсруу хоёр хаалт оноо авлаа. 3 явахад 3 хаалаа шүү сая. За санах шиг сайхан зайгүй шивүү өсрүүлж одоо бас маш хэрэгтэй ийм хаалтууд. Он 14 15. Айдос хаалтаас заасан. За хамгаалаас орсон өдөр хуурсан гол Батбилэг дараагийн довтлогоо Тэмүүлэнгийн довтлогоо Айдосын довтлогоо. За ганцраа булдар хоёр дээрээс отон тулгаар довтлогоо явсан. Сэрэг довтлогоо амар жаргалын довтлогоо хаалтгүй гарч иж байна. Нэг тавны хамгаалалт зардсан сайхан харагдал байна да. Айдосын хууралт хоёр хатны голоор орсон урдсан хамгаалаас бол авсан. Айдос инх тавны хамгаалалт дахиад зам болсон. Оноо Өчигдрийн тоглолтод үнэхээр нэг тоглолт байсан шүү. Ард хамгаалж эхэлж байна. Тэмүүлэнгийн хууралт 16 17. Хатгаар байсангүй. Амар жаргал дээр. 17-17. За дахиад тэнцээд ирсэн шүү. Торсон. За бимшиг хамгаалж явсан зэрэг тулхаа нотон дулгын хооролт. Захын атны гартаа тоглосон манайгаа одоо хаалтны талаас тар үтсэн юм байна. Тар үтсэж байгаа юм байна. А торон тусаалгаар урж байгаа бөмбөг юм байна шүү. 18 17. Хоёрын аатнысан хамгаалсангүй. 19 17 2 оноогоор холдлоо. За тоглолт их үед дараалан 5 6 оноо явуулж ирсэн надаа. Дутуу 9 оноог барьж ирээ тэнцүүлээ дахиад 2 оноо салчлаа. Бохор. Батүдгийн дотгоо гол цолруулаад олсон. Хаалтууд маш нөлөөтэй тоглолт харагдаж байна. Хоёрын хаалтын эсрэг отон толгой явсан оноо гаасан онооны харьцааг 20.7 болгоод холдууллаа. Отон толгой. За Вичидэ хоёр завсарлага авлаа. Хоёр дахь завсарлага. Хэмүүлэнгийн давуулалт. Эхний бөмбөг хаан 2-4 дээр тоглож явсангүй. За ард жох ойлгосон муутай байна. 21-17 болсон 4 оноос аллаа өндөр тоон дээр. За мөксүүд дээр нэг явна да. Бишид 2. Мөксүүдийн нутгаа явсан хаалтаа сентин рүү очсон. Мөксүүд оноо хөдөглөө. Орсон. Яа, дахиад орчихжээ. Торон салаар их болоо хураадгаж шүү. 22-18 4 онооны зэрэг өндөр тоон дээр 4 онооны тэргүүлэл. За эхний ээлжийн тоглолтын төгсгөл их боломж тун ойрхон алга харагдаж байна да бохорт. Мөксөдөр ясан за дотор нарыг хамгаалсангүй. Аа аалт сайхан байна. Яг л өчигдрийн тоглолт харагдаж байна шүү. 2-3 аалтууд мөн чих содруулж мөн чих ханаа авлаа да. 23-18 тулгаагийн давуулалт. 2 дугаар шийдсэн амар жаргалын нутгаа. За энэ удаа Вохроос таруулжээ. За урд ус хойд ус төвийн бүсгээ 3 бүстэй аврах шалралт тэмцээгээд шигшигдсэн багууд Улаанбаатар хотод хүч үзэж байна. Жил жилийн одоо бас яг Улаанбаатар төмөр замын нөхөө өдөөд аврах шалралт тэмцээн бол өрсөлдөд сайхан болдог. Тэр дундаа Улаанбаатар төмөр зам бол өлөлдөн түүхэнд одоо бас томор бичигдэх сайхан амжилттай том байгууллага. Анхны лигийн мөнгө медаль бий. 1996-аас 97-оос 98 оны үндсэн дээд лигийн аваргын хошоо аваргын цом бий. Хошоо алттай. Өдөөдийн нүгэнд насан туршдын улсын аваргаас эрэгтэй эмэгтэй багийн мөнгө хүрэл 2018 болон 2022 оны насан туршдын улсын аваргын алтан медаль зэрэг хот сайхан амжилтууд байгаа даа гэдэг. Энэ жил залуучуудын улсын аврагч шалралт тэмцээн болон насан туршдын улсын аврагч шалралт тэмцээнд одоо бас бага бэлдэх юм байна Улаанбаатар төмөр зам. За 20-24 болж ойртсон. За эхний тоглолт төсвийн онон дээр биш шүү. Инхтэй нүд болохоо явсан. Инхтэй нүд болохоо алтны гар байхгүй. 21-24 Яа ганцхан аваад төгсөл байна да. Завсарлага авсан. За Вохор завсарлага авсан. Эхний завсарлага. За Вохрын эхний завсарлага шүү. Нэг завсарлага бий. За Вишид хоёр дараалан 3 оноо авах шаардлагатай оноо. Завсарлага дууссан. Бодис сайхны мөксөл авалтан дээр. Амжилт харамстай ирсэн хурлаа. За гол бямсрын дээр хурал яваад төгсгөл явлаа да. Хурал хэмжээтэй төгсгөж 25-21-ээр ихтэй ээлжийн тоглолтыг авлаа. Вохор. За хоёр баг 2 дугаар ээлжийн тоглолт эхлүүллээ. Хөрөлмөн дарндаг тоглолт. За хоёр дахь голын явуулсан. Сулмаг орлоо. 1-50 дотгоо. За 1-50 дотгоо нэг хэмжээтэй төгсөж тоглолтын эхний оноог авч байна. Айдос хаалтнагаар байсангүй. Нэгэн мөр эргүүлсэн болоход алмаа гаднуулсан Аранайцаа 2-1. За Вохор хүрээндээ дойрхон байгаа шүү. 25-21 эхний чинь тоглолтод төгсгөл хийсэн сая. 2 дугаар чинь тоглолтод эхний 2 оноог бас авлаа. За Спорт мастер отхон дуудлага давалтаа гүйцэтгэж байна. За хоёр мастерууд ер нь баг гой зан гэж байна да. Багийн хамгаалал нуугдагч Бямбг шиг багийн ахлагч отхон дуудлага хоёр. Айдос тэр 3 алт. Яа дараагийн тоглолтыг гаргасангүй дундуур гаргах юм хоёр дуулагч ард ойлгосонгүй. Айдос дэд түвшинд одоо бас сайхан тоглож байгаа тоглогчдын нэг Сэлэн аймгийн мандал сумаас харалтай тоглогчдын нэг дээ. Дотор Бакс клубтэй олон цаг амжилт гаргасан B лиг, хөгжлийн лиг, Монголын бүх хотны их наадам лиг авраг гэдэг олон цаг амжилтууд бий Дотор Бакс. Өнгөрсөн жил залуучуудад мөнгө медаль хүртсэн. За манайцаа 3-1 болгоод ирчихсэн дөө. Вохор. Айдосын нутгаа Отхон тулгын хамгаалалт амжилттай болсон. Сэргэлтхон Тэмүүлэн мөнх сүлийн хамгаалалтаар дамжилттай. За нэг юм руу явсан бүгнээ авсан. За өмнөх нийлжээс 2-оос 3 алт жоохон зэцгүүрээд эхэлж байна шүү. Айдасын давханы хойд 2 дахь оноо. За Тэмүүлэнгийн хамгаалалт гоё байсан ихний тоглолтод. Довтоос бол сайхан жигд явж байна шүү. Амар жаргал хаалнаас бултуулсан болохоор орсонгүй. 5-2. За Айдос 3 дахь амжилтыг үүсгэх дарагшаа давалт руу алхлаа да. 3-5. Хорсон. За 10 сүнгээр тулгаа зохих гээд орны ирмэл зохих юм да. Сайхан бомжолтлоо. 4-5. Хөрийн алтан сэрэг мөшгсөн. Хамгаалал амжилттай холбооч жоохон зайтай ловлолт байна. Амар жаргал довтлоод оруулсан зүг довтлоо Тэмүүлэнгийн довтлоо. За хойно онцлаа да. 6-4. За хоёр дээр хор олно гарсан. Амар жаргал доног авлаа. Сайн давзгаад авлаа шүү. Хоёр дахь холболт өгсөн Тэмүүлэнгийн довтлоо. Алтан сүг содруулж яваад хамгаалсан. Талбай хамгаалалтаа торны доод иргэн дэрэх юм да. За хоёр оноо зэрэг үүсгээд л шүү бахар. Хөрөл медаль ойрхон байгаа. Эхний чинь тоглолтод хожлыг авсан. За Федемс 43 багууд аврагын төлөөх тоглолтод шалгарсан медалийн өнгөийг шийдэх тоглолтыг энд. За Уган баярын хурал оруулсан зэрэг тулгаанд отон тулгын тулгаа хаалтрын зөхиод оруулсан. 8-5. Амар жаргал. За татсан шүү. Бямг шиг татлаачсан суларсан мөнгөөр ай ай ай. Тавсгад торлоо явуулах юм да алтан сүх. За ойрхон нэг тулгаа аллаа. Тэр бас одоо талбай дамуулсан мөнгө торон дөрөд оруулагдсан. 9-5 4 онооны зэрэг үүсч шүү. Хаалтны гар байхгүй. 15. За 15 дээр бичидэ хоёр завсарлага авсан. Тоглолт техникийн завсарлага. За 15 дээр санаагаа яаж хадгалж тоглох вэ? Бохор. Бүсүүдийн нутгаа явсан ганцаа судруулж авсан. Судалсан бүх хамгаалсангүй. 6-10. Орсон амар жаргалын хамгаалалт 3-10 явлаа. Айдосын хуралд гарлан тэтгэхэд оноогоолсон. За 7 10 болгоод ойр толгойд авлаа Айдос. За 97 оноос төлхөөр Айдосын оноо авалтад явж байгаа шүү энэ нийцэн тоглолтод. Давуу хамжилттай 2 дөрөв гарч ирсэн холбоод онцжээ. Дотгог болгодоо. Амар жаргалын давуу дотгог болгодоо. Онооны харьцаа 8-10. За дараа 3 оноо явлаа шүү. 15 дээр сүүж байна. Бичээд 2. Отхон толгой. Яа дотон бүгд дээр явлаа да. Оноог авсан онооны харьцаа 11-8. За Бямсрын хаалтан дээр орсон. Толгойн давлалт. Мөксөлдөө хоорот явлаа. Хоёр хурсан мөр мөн хамгаалт амжилттай. Бямсрынгийн хоорот. 3-аар Айдос нутгаа. Яа 3-аар соногоод өглөө. Ер нь салахгүй байна да. Айдос нар дурдгүй явж. Амаа болж байна да. За 3-араас хаалны гараад түлхээд нэг оноо авч ирсэн. Довтоод хоригш орж ирж байна Айдос. Яа, Айдос нэг хаалны гараад довтоод авсан. 10-11. За сүүлийн 5 оноонд дунд нэг л оноо явууллаа шүү. Бохор. 2-4 дээр хураад оруулсан. Сэргэлтгөө Айдосын довтгоо. Шугам болсон оноогоос Айдос. За дутуу явсан оноог тэнцвэрээд ирлээ дээ. За давтан дээр мөнх сүлд. Нэг дөрөв орлоо. Отон толгой хоорол. Яа жаа хургсан хамгаачлаа. За дахиад 3 ээлжинд тоглолтоор шийтгэхэд бас үгүйсэхгүй тоглолт өчигдөр шилдэг 8 руу орж ирээд зонд бас тоглолт хийсэн хоёр багштай. 2-1 өчигдөр Воохор нойдсон. Өнөөдөр хөрг медалийн тоглолтод орж байна. Яа Айдос 12-12 дээр тэнцвүүллээ. Яа содрож аваад авсан мөнгөн дээр тоглолт хийсэнгүй. Яа тоглолт үргэлжлэхээр мөнгө гаж шүү сая. За шийдвэрлэх хоёр хэлчин тоглолтын дунд үе байна. Айдосын уралт хаатамжтай тоглох нь ард сүлийг хамгаалт хэмжилттэй болсон. Яа Айдос гартаа зөхөд оруулсан. Тэмүүд ингэ довтгоо. Амар зэрэг хамгаалт чухам дээр амжилттай. Яа Айдос эсрэг уншилсан. Нэг тавь нэг довтгоо олсонгүй. 13 13. Торзогтой. За онооны дүг алдлаа шүү. Уг нь ч сайхан эхлэлээс юм да 15 гээд оноо салж ихтэж байсан. Тэргүүл алдчихлаа Бохор. За их мангар хурал яваа. Зэрэг тухайн Айдосын довтгоо. Хаал хономжтой өрсөн. За дэргэний хаалтын гол явуулсан. Довтгооны талаас тарж өгч үү дээ. Таран салгарын бүгэр алгаж 14-14 болоод тэнцэж байна. За Вичидо 2 гэж зорчигчийн вагон депо. А Вохор бол цэрэгжүүлсэн хамгаалалт онцгой хоёулын албаны баг юм байна шүү дээ. Тэгээд төмөр зургах бол очсон нэрээр тэрэнд энэ салбарын бол анддаг юм байна. Баг хилцсэн, алба хилцээ. 16 16 удаа данаа тэнцсэн 2 дахь голбол төгсөн амар жаргалын тулгаа алдгүй явлаа. Хамгаалаас ороод ирэнгүүт нутгаа явсан мөнх сүлд дээр хаалт харамжтай Бачхлангийн хаалт. 3-аар Айдос. Ай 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 бямбэг шиг хамгаалалт. Тун сан хамгаалт байсан юм даа. Тор юм даа толгой. Я Бамбар садар мөр орсон харагдсан 17 16 тэнцээ тэнцээ Андрес. Бичидэ 2 онооны даад шүү. Энэ чинь тоглолт төгсөлийн үед 3 дахь чинь тоглолт үзнэ. Талбайгаа мэдсэнгүй даврах талаар хэмжээ 18 16. За 3 оноо савдаа шиг завсардаг байгаа хаа. 19 16 дээр Вохор завсардаг авдаа да. Оноо салчлаа. За амар жаргалын давтнаар нар оноо салсан шүү. 19 16. Ямшиг хаса өгсөн. Батан тогломч болсон. Батан гүдэ. 16. За бэрийн центр салдгаа 21 16 болсон. За 3 хилцээр бурхан тодорхой болчихоо да. 16 16 дээр санаа салчлаа. За гол нэг тоглолгоо хэрэгтэй л байна да. Толгой. Хаац салах хэрэгтэй. Хоёулаа явуулсан 2-аар явлаа. 2-аараас нэгтэй нөхөө явсан 2-аар оноод үйлсэлтөө. Тэр бол гаргаддаг 19 тотгоо гарч ирлээ 2-аараас инх тавинаар. Сайн суусан гэрүүдийн хамгаалалт. Мундаг хамгааллаа. 3-аар явсан Айдосын нутгаа. За танд алдсан. 22 17. Гараа авсан давалт юм биш үү? Гарцсан давалт юм шүү. Яа, мөнх сүлийн давалт байсан бүгд алмаа гадна амжээ. 18 22. За. За, утгаагаа яасан оноогоос. За өчигдрийн тоглолтын адил яг л одоо 3 үеийн тоглолтоор шийдэгдэх юм тоглолтоо 2-1 тоглолт. Нэг тавин нэг тавнараас нь нутган дээр Айдос хаалтан дэвтэрсэн. За хоёр хүчин тоглолтын ажлын орогсон ээжээс цэцэг команд дээр хүрлээ дээ. Бичидэ 2. Орсон. За нэг өндөр хамгаалт шүү ороод ирэнгүүт нь ухаа явсан. Намайг да бямсрэнгээр хуурсан баг нөөдлөглөө. За шугам руу явсан давуулт амжилттай. Багаабнуудаас Батчавхлангийн давуулалт. Оноогоо авлаа. За өнөөдөр мөндөө шахсан бөмбөг байна. Багаабнуудаас шугам байж шууд хаалтан жижиг дараа друулсан. За хоёр алтнаас гаргалаа. Хаалтнуудаас заачжээ. За завсарлага биш шүү. Бичид хоёр завсарлага бол байгаа. Яа яа яа. Яа дөрвийг олж байгаа бөмбөг. Дэшээ тааз руу шүрэгчих юм да. Аж дараалал 4 он алдчихв да. За орой өндөр болсон. Бичид хоёрын завсарлага. За төсөөлөх команд байгаа шүү. 2 4-ийн тоглолтод Айдос нөхөр явсан. За дахиад алтан гардаа зөхиод төсөөлөө хийлээ Айдос 25-2 орж ярьцаа тэнцвэрдээ бичидэ 2. За хоёр үг шийдвэр 3 дахь хэдний тоглолтоо эхлүүлэхээр талбайдаа гарлаа. Эхний чинь тоглолтыг баахаар хоёр дахь хэдний тоглолтыг Вичид хоёр авсан ээлж ярьцаа 1-1 болоо тэнцлээ. За Вичид хоёроос нэг тоглолтод орно. За хөрөнгө долыг одоо шийдэх чухал ээлжийн тоглолт эхэлж байна да. Нөхцөлийн давуулалт. За эхний давуулалт тордоо орчлоо шүү. Долоон Айдос. За хоёр алт зэрэг үшсэн хамгаалтаас авсан мөг. Цуд авчлаа. Яа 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 яа. Яг л хаалтан дээр шидлээ. За гол таалаа да. 2-1. Я арав төвшөө шагнаа бацчихсан юм байна. Давт хэмжээлт болсноор Вичид 2 бөмбөг шилжлээ. Хоёр алдсан, хаалтаас босгосон. Хамгаалтаас дэшээ задраа явцсан, хамгаалтаас гаргалаа. 3-1. Бямс рүнгийн давуулалт. Өдөр өндөр хоосон. За болоод мэдээс ууган баяр. Гурав дахь төгсгөл оноогоос манайсаа ойртод одоо ойртод давт руу гарч байна. Ганцын алттай торноос судраад орсон бэмэг шиг хамгаалалт амжилттай болсон. Яа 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 яа. Холбоотгоо игч гэж ирнэ. Давтгаатай бөмбөгчтэй сая талбайд хамгаалсан бөмбөгөн дээр сул явуулсан. Араас явдаа 3 араас явсан болохоор шугамнаар унсан. Инх тавин 19 тоглох амжилттай өгсөн жана алдуулсан. За өмнө хийсэн тоглолт нь 2 араас нь гарч иж байсан. 3 араас нь тоглох яваад оноо авлаа. 5-2. Хоёр дөрмөг сул авсан ороод ирсэн бүгдээр арын зай гараад ирсэн. Отгон додог. За 6-2 шүү. 15 оноогоор тоглох тоглолтод тоглолтын эхнээс 4 онооны зэрэг өсөж оноогоо олдуулж байна Вохор. Айдос. Айдос тэрсэн болсон. Хатан болсон. Угмэр хамгаалалт. Араас Айдос. Яа 3 ар гисгээд өсөрчээ. Давтганы шугамгчтай адар бүгэр алгасан оноо найрцаа. 7-3. Амар жаргал Ямаг шиг амгаалт тунсан байна да. Отгон дөрөөр болсон. Хандцэг. Даман нологч Ямаг шиг 90 дээд түвшинд олон жил тоглосон тоглогчдын нэг штэ. За хөдөө их сургуулиас Одоосны мастер Сретри амгаа зурагч өдөр дундор солонтой амжилтууд би оюутны амжилтууд хөлбөмбөшнчтэй. Яа дөрөв нь хоосон мөгнөг авсан. Вохрын 4 онооны дүү 8-4-ээр талбайгаас олж байна хоёр баг. За сэний байраар шууд тоглолт явна. Урдаа. За бод сайхны мөнхсөд талбай содонгот оноо ойртуулсан. За 4 онын зэрэг одоо бас өндөр тоон дээр яаж хөөх юм бол доо. 8-4-оор сольсон. 5-8 болчлоо. 5-9 болчлоо. За отон дугуйн даваад энэ давтан дээр чинь оноо яваад байсан да. Осон. Яа, амарч тавтан дээр сайхан мэдээж шуурд шүү. Цангаас сольсон хоёр цудаа сайхан мэдээж шуураад ойртолоо давт руугаа явж байна. За ганцаалтай явдаа. Инх тавин. Давханд Айдос. Давханд талаас оролцсон. Оролцсон. 11-6. Тэтгэл одоо Айдасан толгой өндөр өвтэй байж байгаа учраас хаалт бол барай зэлчээд байна. Акад 3 алгаж ирсэн, 3 алтаас болтуулсан Бямг шиг хамгаалалт. 2 дахь холболт ирсэн, 2 дахь толгой явах итгэлгүй байлаа. Асуудал явуулсан. За уган баяр дөрөв холболт явуулсан Айдасан толгой. Я гараг өдөр хоёрын хаалт оромжтой. Я өдөр завдах нь Айдас. Хаалтуудыг задлах шаардлагатай байна. Хөлбөр толгоогоо ярьж хэрэгтэй байна. Төл стандарт 2-4 дахь толгой юм явуулах. Хаалтууд хөлбөр авч явж ичээд шүү. Аршаа сүм мөнгөн дээр хамгаалт хэмжээдэггүй. За 5 оноо зэрэг үүсгэсэн байгаа. Айдос дээр хаасан хамгаалагч. Дээрээс авсан мөнгө нь 2-оор гарахын тулд оруулах юм да. За одоо ч хөөхөд нэлийн бэрх тоглолцлоо доо. 6 оноо зэрэг үүсгэж ороод иш нагараж авсан баахар. За бичидээ хоёр завсарлага авлаа да. За 13 7 болсон шүү. Өндөр тоон дээр 6 онооны тэргүүлэл. Бямсрүнгийн давалт байна. Айдосын дотор явсан. Долоон нарыг хамгааллаа. Хад Айдос. Дараагийн мөг судраад орсон. Харуулчихжээ. Я 14 салгаар мөр олсон онооны цаа 8 13 халны дас харууллаа. Уган баярын давалт. Тэмүүлэн толгой. Я гартан зохиол орууллаа да. Хөргөн медалийн ажлаа нон ирлээ баахар. За 9-14 одоо дараалал нь 5 оноо явуулна гэдэг чи одоо хэцүү л дээ. Хөргөн медалийн ажлын оноо дээр байна да баахар. Тэмүүлэн толгой явсан, толгой нарыг хамгаалж авсан Гонсан. Хаалт амжилттай өрлөө мөнхсөд. 10-14. За дараагийн бүэг дөрвөрөг отхон толгой руу шийдэх удаа баахар. Я давт авсангүй, давт авсан гадна. За ингээд ялалт Батбатар давсан жологчтой Бохор баг Монголын төмөр замчдын үйл түвшний үеийн 70 жилийн өнөр зохион байгуулагдаж байгаа Улаанбаатар төмөр замын 2025 оны үеийн авраг шалгаруулах тэмцээний хөрөлд медаль эздэр шалгарч байна.